Орон мэнд дүүргээр их мэдгэжтэй 7 өдрийн гол хөдөл явдлыг тоймлог хүргэдэг дефакто тойм нэвтрүүлэг эхэлж байна. Студиуд эдийн засгийн Жарал Сайх хурц ирсэн байна. Сайн байцгаана уу. За ингээд өнөөдрийнхөө нэвтрүүлгийн сэдвүүдэд танилцгаая. Монгол улсын ерхий сайдын Оросын холбооны улсад хийсэн ажлын үр дүн. Дижитал Монгол хөтөлбөр хэрэгжих боломжтой юу? Төв цэнгэлд хүрээлэн хөгжлөх нь зөв үү? За ингээд өнөөдрийнхөө нэвтрүүлгийн эхний сэдвийн талаар ярилцгаая. За өнгөрсөн 7 өнөخت болсон за Монголд яг болсон үйл явдал биш. Монгол улсын ерхий сайдын зүгээрс Оросын холбооны улсад ажил хийсэн. За энэ ажил бол хувийн хөвчл болон нэлен тим өргөн бүрэлдэхүүнтэй ийм ажил боллоо л доо. Тэгээд энэ ажлын хүрээнд маш олон одоо баримтчүүдээр бас гар хэсэг зурлаа. Энэ дотроос бас хүмүүсийн анхаарлыг татчих байгаа маш олон асуудлууд байна л та. Тэгэхээр за энэ ажлын үр за энэ айлчлалын ер нь онцлог юу байваа гэдгээс ер нь яриага эхлэх гэж байна. За энэ айлчлалын бүрэлдэхүүн хэвлэл мэдээллийн хэрэгсэлт нь орох боломж надад гарсан. За тэгээ газар дээр нь одоо нэлээд олон бүх улсууд мэдээж оруулаагүй. Ер нь хэвлэлийн баг хурал дээр орсон. Зарим улсдын дараа товч хүмүүстэй уулзаж ярьж исэн. За нэгдүгээр онцлог бол хэвлэл мэдээллийн хэрэгслийнх нь Монголын талаасаа ярьж байгаа зүйл бол улс төрийн талаасаа болохоор Монгол улсын ерөнхий сайдын 9 жилийн дараа одоо хийж байгаа албан айлчлал гинэ. Бусад энэ Сүү Батболд ерөнхий сайд байхдаа сүүлийн айлчлалыг 2010 онд хийсэн юм байна. Бусад айлчлалууд болохоор ажлын айлчлалууд буюу ямар нэг хэмжээгээр ийм төрлийн ажил хийхгүй яваад эхэлсэн юм байна л да. Нэгдүгээр хонцлог нь, хоёрдугаар хонцлог нь болохоор стратегийн иж бүрийн түншлэл болсон хоёр хөрш, одоо хоёр хөрш болсноос хойш ерөнхий сайдын буюу гүйцэтгэх засаглалын хэмжээнд уулзж байгаа анхны одоо албан ажилт болж байна. За мэдээж хоёр түнш орн, хоёр хөрш орноо тэгээд чи ийм одоо ийм түншлэлтэй болсон орнуудын хооронд эдийн засгийн харилцааны хөгжил бол их өндөр байх ёстой. Яагад гэвэл энэ стратеги хийж бүрэн гэдэг бол үнийн өмнө улс төр эдийн засаг зэрэгд айн бүх юмараа их холбоотой гэсэн санаа. Тэгэхээр энэ яг тийм хэмжээнд хоёр улсын тэр хоёр хөршийн уламжлалт, олон жилийн найрамдалт харилцаатай байсан хоёр хөршийн харилцаа бол эдийн засгийн хан төвшөнд үнэхээр хангалттай биш байгаа. За мөн өөр нэг зүйл нь болохоор тэр Евроазийн эдийн засгийн холбоо гэж байна. Энтэй 2 жилийн турш хамтран ажиллах гэрээнд гарын үсэг зурсан. За энэ юугээр онцлог вэ гэхээр Евроазийн эдийн засаг гэдэг нэг 4-5 орн байгаа шүү дээ. Энэ манай хөрш бүх Казахстан, Беларусь, Кыргызстан зэрэг орн. За энэ байгууллагатай хамтарч ажиллах юм бол чимээ гишүүн болчих юм бол бид одоо хил бараа таваар болохоор хил гайлын татваргүй харилцсан нэвтрнэ гэсэн үг. Стандарт өндөр тавигдна гэсэн. За тэгмэгц янз бүрийн нөлөө гарч болдог. Тэрийг тооцох хэрэгтэй. Тийм учраас 2 жил хамтран ажиллах төлөвлөгөө байгуулж байгаа нь зөв гэж бодож байна. Чивэл одоо яг айдлахын төрлийн бараа юу татваргүй банах руу ороод ирэх юм бол том улстай ажиллаж яхад бол том улсын барааных нь нэг зүүн нэг хямдхан байдаг том зах зээлийг. Тэрнээсээ болоод чивэл Монголын жижиг зүүн төрлүүдэд яг хин ямар үйлдэлүүдээр ямар нөлөө гарах вэ гэдгийг судлах 2 жилийн хугацаа гэж бодож байна. За өөр нэг ярьсан яг тийм миний хувьд бол том хүлээлттэй байсан. Одоо том ч байх уу. Зүгээр энэ ТЭЦ 3 4-ийн шинжилэн 100 тэрбум рублийн зээл өгөх мэтэр ийм яриа гарч ирсэн. Тэг энэ тухай нэг хондсод тусад нь яригдсангүй. Энэ ТЭЦ яг эрчим хүч цахилгааны энэ салбарт хамтран ажиллана гэж бүх үдирдлагууд нь яриад байсан. Тэгээ энэ бол бодвол яг энийг тусгаж яриагүй болохоор Оросоос авж байгаа эрчим хүчлийг холдоо яриад байх шиг байгаа юм. Төмөр замын тухай бас ерөнхийд нь яригдсан. Гэхдээ тийм яг юм бодтойгоор за одоо төдөн төөргөө өгж барьна гэсэн юм бол харагдаагүй. За ямар ч гэсэн бол дөрмийн сангаа нэмэх тухай асуудлыг ярьж байгаа. Энэ төмөр зам бол Японоос зээлтэй. Энэ төлбөрөө төлөх ёстой. Тэгээд хин яа төлөх юм яа дөрмийн сангаа нэмэх тухайгаа яриад эцэлэн тохироогүй гэж би ойлгосон. За Монголын талд хуучин зөвлөлт бод улсын эзэмшиж байсан зарим үндсэн хөрөнгийг шилжүүлсэн. Тэр нь болохоор одоо энэ нэг Орос улсын байранд амьдарч байгаа монголчууд
гэл олон жилийн юм маргаан явдаг байсан тэрийг тасалж олон айл бас өөрийн орон гэртийг аль боёсоор болж байгаа гэж ойлгож байгаа. Гэхдээ хоёр улсын худалдааны эргэлт бол үнэхээр хангалтгүй хിവэрэ байгаа. 1.7 тэрбум. А тэгээ 1.7 тэрбумын эргэлтийн дөнгөж 1.4 тэр чигээрээ Орос улсаас бид газрын тосны бүтээгдэхүүн шатга тосх материал авж байгаа. Тэгэхээр энийг 2025 оноос авахаа байх магадлал бодиттой болж эхэлсэн Монгол улс нэр хүлдвэр бариад эхэлж байгаа. Тэгээ энэ бүхнээс болоод энэ ер нь бол Монгол улсын хэрвээ тэр 1.7-ийнх нь 1.4 нь алга болчих юм бол хоёр улсын харилцаа эдийн засгийнх нь хэмжээ бол эрс багасна гэсэн үг. Тэгээ энэ бүхнийг тооцоод ингээд энэ албан уулзал болчлоо гэж ойлгож байна. Тэгэхээр зүгээр энэ дотроос эдийн засгийн хувьд нэлийн ачаалт багталтай гэвэл та аль алины нэрлэх үү? Яг бодиттой гэвэл одоо үр дүнд хүрч болохоор зүйл нь аль нэг. Тий, за яг бай тэр их олон харилцсан ойлголцсон санамж бичиг гэхээр үсэн зурж ирлээ. Санамж бичиг гэдэг бол гэрээ биш. Яг хэвчээ тоогоор нь харахад бол бэлтгэгдсэн харагдсан. Гэхдээ урт хугацаанд сайн бэлтгэгдсэн байх ёстой. Гэрээний хэмжээнд ялангуяа ийм том альчлын үеэр хийвэл үг зүгээр. За тэгээд та бүхэн хөвөл мэдээллийн хэрэгсээр төтөлгүй харцсан байгаа. За энэ одоо тодорхой хамтаа Евразийн комиссттэй хамтарч ажиллана 2 жилээр төлөвлөгөө гаргасан 2 танхим. Манай худалдааны танхим, Оросын худалдааны танхим, Московын худалдааны танхимтай хамтарч ажиллана гэсэн санамж бичиг зурж байна лээ. За ажил хэргийн зөвлөлийн үйл ажиллагааны зарчим гэсэн нэг протокол байсан. Бизнес марк талбайг ашиглах талаар гэх мэт юм. Мөн манай мөн MMPX компани, Lassa Laboratories гэж компанитай санамж бичиг зурсан. За мөн чанарын асуудлаа бүх Оросын нийгэмлэг тэгээд гэх мэтэр юм бахан санамж бичиг зурсан зурсан. Тийм. Гэхдээ одоо ер нь хоёр улсын хооронд томоохон гэрээ хэлэлц аль нэг юм тос томоохон төсөл хийх цаг нь ч болсон. Тэгээд ер нь бол шаардлагатай. Ягаад гэвэл хэрвээ хоёр улсын хооронд эдийн засгийн ямар ч харилцаа байхгүй бол тэр харилцсан бивээс үл хамааралтай амьдарч ийн л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр за энэ дотроос монголчуудын хамгийн их бас сонирхож байгаа зүйл бол хийн хоолойны асуудал байгаа. Монголоор хийн хоолой дамжих асуудлыг бол сүүлийн нэлээд олон жил бас ярьж байна. Гэтэ энэ дээр харах бас бодиттой хэрэгжиж байгаа зүйл бас тэр болгон саргахгүй л байна. Тэгэхээр энэ удаад өөрчлөлт орв уу? Ямар бодиттой зүйл вэ? Энэ удаагийн айлчлын хамгийн гол нь бол энэ хийн хоолойг дамжуулах. Хийе дамжуулах хоолойг Монголын утгаар барья гэдгийг улс төрийн хэмжээнд бол үндсэндээ бүрэн тохирчлоо. Хятад, Оросын хоёр ерөнхийлөгч өмнө бас нэг ерөнхий зарчмын хувь тохирцсон байсан. Сая ерөнхий сайд ерөнхийлөгч Путинтэй бас давхар уулзаад улс төрийн хувьд ямар нэгэн саад байхгүй гэсэн ийм том гэрээ энэ удаа чинь олон тэрбум долларын гэрээ байгуулах гэж байна шүү дээ. За энэ бол цаг хугацаа авдаг. За янз бүрийн хоёр талын зарим сайд нарын хэлж байгаагаар 2 жил орчим энэ тэзүүг нь хийн. Техник эдийн засгийн үндэслэлийн. За барих нь болохоор харьцангуй 4-5 жил барьчих юм байна. Жишээлбэл яг энэ үеэр яг бидний ажилтай давхцаад бид нар ерөнхий сайдын ажилтай давхцаад Оросын хамгийн том түүхэндээ том хамгийн том байгуулсан нэг 3000 орчим километр Благовещенск гэж хот руугаа хүртэл өөрсдөө хоолой татаад урдлаас нь хятадуу татаад нэг хятадын том зах зээл рүү бараг 5-6000 км явах том хоолой уулзаж ёслолын ажиллагаа болсон. За энэ яг нээлттэй цуг Монголын коридорыг тавина гэдгийг ингэж баталгаа юу? Улс төрийн хувьд баталгаажуулж байгаа нэг чухал ач холбогдолтой. Тэгэхээр энэ асуулт яагаад ингэж байгаа юм бэ гэж. Манай урд өмнө дарга хийж исэн хүмүүс Оросууд хэвжлээ гэдэг нь ярьж лэн лээ. Тэгэхээр энэ удаа бол Оросуудын эдийн засгийн улс төрийн байдалд бол нэлээд том өөрчлөлт орчиход байгаа. 2014 оноос хойш Кримтэй холбоотойгоор Орос олон улсын санкцд байгаа. Украины асуудал дээр хүндэрсэн байгаа. Украинаар дамжуулдаг хийн хоолой дандаа тасалддаг янз бүрийн асуудал гардаг. Ингээд Орос бол дэлхийд ер нь Орос бол дэлхийн байгалийн хийн нөөцийн 20% ганцаараа. Өнөөдөр байгалийн хийн үйлдвэрлэлийн 17% ийм том баян орон. За энэ зинхэр түлшээрээ бол Европыг хангадаг. Оросын бүх экспортын 5-1 нь зөвхөн Европ руу явж байгаа. Хоолой. За энэ хоолойгоо Украинаар дамжаад байгаа.
Энээсээ энэ Украины байдлыг энэ Украин Орос хоёрын энэ дээр Донбасс гэдэг нэг Крим гэдэг энэ асуудлаас болоод харилцаа хурдтаад тэгээд энэ эрсдэл өндөр болсон. Тийм учраас Норд 2 буюу хой тэнгисээрээ тэ дамжуулаад Герман руу тавих хоолойны төсөл явуулаад ихэлсэн чинь дэлхий ялангуяа Америк нэгдсэн улс санкц зарлж байгаа. Нэг талаасаа энэ бол Оросд нөгөө Кримийг авсан тэргээд тэр талаасаа нөгөө талаасаа бол Украин улс хэрвээ хойгоор нь хий дамжиж эхлэх юм бол Украин руу дамжуулах хий хэмжээ эрс багасна хоёр дахин шүү. Энэ бол Украины хувьд бүр эрсдэлтэй. За гурав дахь канал нь болохоор Туркээр дамжуулж энэ хий хоолой тавьж байгаа. За тэгээд энэ Сибирийн хүчгээ тэр зүүн талд хятадуудаа тавьсан хоолой баригдаж ийн гэдэг бол энэ жилд 38 тэрбум шоометр куб метр гэдэг ийм эзэл хүнтэй хийг дамжуулна. Гэтэ одоо бол дөнгөж 6-аар эхлэх юм байлээ. Одоо хойтон 10 болох юм байлээ. Тэгээ 2025 он хүртэл 38,000 тэрбум шоо болоод тэгээ түүнээс хойш ахаад 25 жилийн туршид нийт 30 жилийн гэрээ юм байна л та. Нийт 400 тэрбум долларын хий зарна гэж тохирцсон. Хийн үн бол нэм өсөж босдог. Буруудадаг. Гэхдээ хятад Орос хоёр 10 жил хилэлцээр хийж үнэ тохирсон. Туркменистаны хийгээс хямдхан үг гэсэн маягаар Европ руу хийж байгаа хүүтгийг айрт адилхан үг үнтэйгээ гэж. Ярсаар байгаад маш их нэм урт хугацааны гэрээ хийсэн баг дэлхийн урт хугацааны гэрээнүүдийн нэг. За мөн Оросын Сахалинаар дамжуулаад бас үрх шагаа гаргах Япон, Солонгос руу гарах бас санал явагддаг. За ямар ч гэсэн Монголоор явна гэдгийг ингээд шийдчихлээ. За энэ юу гэсэн үг юм бэ гэж. Монголоор явуулахын тулд хойно 2-3 том орд газар байдаг. Красноярскт байгаа, Иркутскт байгаа, Ямалын орд газар гэдээ байгаа. Эднүүдээсээ нөөцөө нэмээд монголчууд хангалттай яг энэ ер нь хангалттай өөх гэдэг маань хэрвээ зүүн талын хоолоогоор Сибирийн хүч нэгийн хоолойн хүч чадлаар ярих юм бол жилд явандаа 38 тэрбум шоометр тим хэмжээний юм ярьж байгаа юм л да. Яг тэр нэг л том 1.4 юм миллиметрийн юм хоолой байгаа юм. Их том хоолой. Ганцхан хоолой. Тэгээ тэр хоолой тавих бол үнэтэй. Монголын нутгаар тавихдаа төмөр замаа дагуулаа тавьчаа гэж ярьсан. Энэ бол логистикийн хувьд их ашигтай. Төмөр замаараас төмөр замаараа хоолойгоо авчраа буулгаад хажууд нь тавиад яваад байх юм бол 4 жил бачна гэж ярьж байгаа. Хойд тэр юу гэж их олон жил барьлаа шүү дээ. Тэгэхээр хой нь бол Сибирийн хүчнийгийн зам бол намагтай, шавартай, түндэртэй тийм хэцүү газраар төмөр замгүй газраар энэ зам тавьсан учраас маш үнэтэй болсон. Тэгээд тэдний үнэтэйгээр нь тооцоод үзэх юм бол энэ бас 300 Монголоор ингээд амжуулна гэж бодъё л дээ. 1.60 км төмөр замынхаа дагуу явъя гэж бодъё. Тэгээд за 38 биш юм аа гэхэд 30 тэрбум шоо метр гэвэл хамгийн даруйхнаар тооцоход одоо 100 ингээд юм аа л да 100 км тутам одоо явуулж байгаа өөрөөрөө дамжуулан явуулж байгаа улс орон 100 км тутам 1000 шоометр хийнээс 1.9 доллар авдаг юм байна. Энэ зүгээр энийгээр ингээд хамгийн бүдүүн тооцоо хийгээд үзэхээр бид нар нэг жилд Монголд наазах нь 300 сая долларын зөвхөн дамжуулсныхын төлбөрийг авах ийм мөнгө гарна гэж үзэж байгаа. Аа би энэ тооцоо хийж үзье. За гэхдээ нөгөө Сэлэнгэд орж ирж байгаа үн 100 км тутам өөр байх нь шүү дээ. Чи шиг улам үнэтэй болоод яваад байх нь шүү дээ. Тэр утгаараа хойд хилийн үн, урд хилийн үний зөрөө гэж байдаг. Тэрийг одоо олон жил мэрэгжилтнүүдтэй бид хилэлцээр хийх ёстой. Гэхдээ хамгийн гол нь энийг бид авж байгаа биш. Энийг хятад улс авж байгаа. Хятадын жилийн хэрэглээ жил болгон сүүлийн 2 жилд 33% өссөн байна. Хин хэрэглээ. Тий, хин хэрэглээ. Тэгэхэд Оросын одоо өнөөдөр өгж байгаа өөх энэ хоолой нийлээд нэг хятад улсын хин хэрэглээний 20% л болно. За тэгэхээр одоо стратегийн хувь зүүнүүд Азийнхан юу Япон ялангуяа юу гэж үздэй Japan Times сонин дээр бичснээр бол Орос хятад хоёр хийгээрээ дамжуулаад Оросын тэр том хийг зүүн урд Аз руу дарах Япон Солонгос руу Австралиас илүү хямдхан хий ирэх боломж бүрдүүлж байна гэж. Австралиас шингэрүүлээд хөлгөнгөцөр ачдаг юм байна л та. Тэгээд тэрний оронд ингээд шууд хоолойгоор ингээд тавихаар хамаагүй хямд болдог. Тийм учраас Австрали тоглоомноос Аз ятадын зах зээлд гарч магадгүй. Япон, Аз, Солонгос. Тэгээд яваандаа энтиг энтергээ ярих юм бол Монголын замаар
тэр хоолой тавих нь тэртээ тэргүй бид нарыг гуйсан гуйсаагүй орсоо тавих хэмжээнд очих юм байл. Ягаад гэвэл орсоо бол энэ хийгэрэл дамжуулж экспортынхаа ялангуяа Европынхаа алдагдлыг санкц нэгэд нэмэгдээд байх юм бол Европын хэрэг худалдан авалт буурах юм бол Азаар нөхөх тэгээ цоо шин ийм зам коридор гаргах ийм тэртээ тэргүй зах зээлийн шаардлага орсод бий болсон. Тэгээ энэ чинь яг энэ чинь үеэр нь бид нар одоо энэ арай бийлээ олж байгаа гэж үзэж байна. За ингээд нэвтрүүлгийн 2 дахь сэдв рүү оръё. За өнгөрсөн 7 өнөخت болсон нэг арга хэмжээ бол дижитал Монгол гэдэг юм арга хэмжээ болсон. За энэ арга хэмжээ нь болохоор ямар зорилготой гэхээр ер нь 2050 он хүртэл Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого гэж ярилцж байгаа. За энэ хөгжлийн бодлогын нэг хэсэг бол дижитал Монгол улс гэдэг ийм зорилт байгаа. Тэгэхээр энэ дижитал Монгол улс гэдэг нь Монгол улс одоогийн одоо энэ засаглалын тогтолцооноос дижитал шилжилт хийх ёстой гэдэг. Өөрөөр хэлэх юм бол Эстон маягийн одоо хоёр дахь Эстон маягийн ийм улс болох ёстой гэсэн ийм зорилт тавих ёстой гэдэг. Нэг энэ асуудлаар хилцүүлэг өрнсөл дөө. Тэгэхээр өнгөрсөн 7 оны энэ форумын мэдээллийг та бас арсан бах. Ер нь Монгол улсын хувьд энэ зорилт нь өөрөө зөв зорилт туу. Бусад одоо шинэ стратегийн хувьд одоо priority гэж ярьдаг эренбийн хувьд чухал зорилт мөн үү биш үү гэдэг талаар. Энэ хүссэн хүсээгүй би заавал явах замал да. Нүү хорвогийн бүх хүмүүс мортой явж байгаад машин тасгуучаар бид нар өө би мортойгоо явна гэж хичнээн удаанд гэж зүтгэв дээ. Ягаад гэвэл дижитал гэдэг энэ тоон цахим шилжиж байгаа технологийн шилжилт бүх амьдралын бүх салбар шилжсэн байгаа. Тэр тийм бид нараас хамаарахгүй. За одоо бид энийг шилжилтийг хийх ёстой. За хийхдээ энэ засаглалаа хийхэд хийя гэж. Шивэл их энэ маш их зардлыг хэмнэж байгаа шүү дээ. Одоо гар утас гэтэл энэ дижитал гар утас гэдэг чинь хуучин бол тэр аппарат, магнитофон бүх юм ачаа явсан бол машины ачаа дүүргэх шүү дээ. Жижиг машины ачааны багаж дүүрмээр тийм их юм ч одоо гарганц утсан дээр ирдсэн шиг амьдралын өөрчлөлт хийж гэн, хэв хэмжээнд өөрчлөлт хийж гэн, имлэг хүртэл одоо гар утсанд ороод ирлээ шүү дээ. Тэгэхээр ийм нөхцөлд хүссэн хүсээгүй нэг хийх ёстой. Монгол улс хоцорч байгаа юм уу? Юу үнэ хийх ёстой юу үгүй юу? Аль хэдийн хоцорцсон байгаа. Жишээлбэл энэ хамгийн тод жишээ нь болохоор тэр юм байна. Дэлхийн дижитал өрсөлдөх чадварын тайлан гэж гардаг. 63 улсыг 2019 онд гаргасан да. 18 оны индекс гэсэн. 63 улсын өрсөлдөх чадвараа үзүүлэхээр харуулхаа 51 үзүүлэлтээр тодорхойлсон чинь Монгол улс сүүлээсээ 2 дугаар байр Венесуэлийн урд орж ирсэн. Энэ бол бид нарыг аль зэрэг хоцортсон хоцрогдсон бэ гэж харуулж байгаа. За нэг тод жишээ чинь одоо ингээд цахим арга хэмжээгээл бид цахим үйлчлэгээ нэмэгдүүлээ түүнц боллоо гэж ингээд яриад магтаалаа байна. А гэтэл бид нар тэрийг яаж ашиглаж байгаа юм бэ гэж. Чивэл хэр жолооны үнэлэлтэй холбоотой материал байна тийм ээ. Гэж 400 мянган жолоочоос ингээс юм байна л да тэр нөгөө одоо энэ жолоочийн татвар төлөх үйлчлэгийг цахимжуулжээ. 400 мянган жолооч байт юм байна. Тэрний зөвхөн 24 мянган цахимаар татвараа төлсөн тоо гарч байгаа. Тэгэхээр бид нар гар утастай, гар утасныхаа ийд шидийг мэдхгүй цахим утсаа одоо смарт утас гэж ярьдаг тийм ухаалаг утас. Тэрийг ухаалаг утас. Тэрийг энгийн утас хоёрын баг зөрөөгүй шүү үзэж байгаа юм зөвхөн нэг social media, Facebook, Hollywood зэрэг амьдралынхаа ашигтай хөдөлмөрөө нэмэгдүүлэх тухай. Одоо жишээ нь байрныхаа мөнгө төргийг өгнө гэх хүмүүс ойчрлогсож байгаа хүмүүсийн тоо одоо багасж байгаа ч гэсэн буурахгүй л байгаа байхгүй. Бидний чинь гэрти цахилгааны мөнгө төлбөр хоол сахилгаан тий уус энэ бүх мөнгө чинь зүгээр компьютер дээр очиж суугаад бичнэ шүү дээ. Тэгээд төлбөрөө хийчих юм ийм. Тэгэхээр энэ тэр нөхө иргэд талаасаа ч гэсэн мэдлэг нь бага байна. Чадвар нь байна. Боломж нь байна. Ашиглах нь бол тий. За. Энэ утга ийм учраас бид нар ингэж хоцрогдож байна нэг хэрэгтэй. Хоёрдугаар жишээ нь Эстон улстай харьцуулж ярьж байна л да. За Эстон улсад би олон жилийн өмнө очиод энэ тухай нийтлэл хэд хэдэн нийтлэл бичсэн. Яг хийсэн хүмүүстэй нь уулзсан. Жишээл одоо сүүлийн 17 жилийн хугацаанд одоо цахим шижилт хийсэн байна л да засаглал да. Төрийн 30,000 гаруй үйлчлэгийг цахимжуулсан гэж байгаа. Улс төрийн сонгуулаа сүүлийн 5-6 сонгуулийг 4-5 сонгуулийг эдгээр гар утсаараа л хийчихэж байгаа. Ямар ч одоо. Тэгээд яг бүр очи би заавал цаасаар өгнө гэсэн хүмүүс нь очивол очих нэг газар байлаа гэж юм байна л та тийм.
Тэгээ одоо гар утас сэргийлгэх хүмүүс энэ төр очиж өгдөг юм байна тэрэн дээр. Тэгээд гар утасаараа өгчдөг. Гар утасаар ингээхийн тулд тэр e-signature буюу цахим гарын үсгийг хамгийн их бий болгосон тэр нь цахим гарын үсэг гэдэг нь иргэний үнэмлэхтэй холбоотой юм байлээ. Тэгээд иргэнийх нь үнэмлэхний тэр уншдаг одоо манай дуг байга шүү дээ. Тэр чипийг яг ингээд ийм USB шиг юмар ингээд компьютер руугаа хийж хагаад хоёр давхар код хийгээл тэр хүнийг ердөөс асуудаггүй юм байлээ. Тэр хоёр давхар кодыг яг тэр хоёр дахь тэр хүнээс өөр хүн мэдэх боломжгүй мэддэггүй. Тэгэл бүх төлбөр гэрээ хилэлцэрийг тэгж хийдэг юм байлээ. Энэ Эстонч нэг жоохон нутаг шүү дээ. Манай Сэлэнг аймаг шиг гэж нутаг нь. Тэгээ 1.3 сая хүн амьдардаг. Тэгээ өвлөн цас их ордог. Тэгээ иргэд нь гэрээс гардаггүй. Компьютераар бүх үйлчлэгийн үүдийг хийчдэг. Түүний дотор худалдан авалтаа хийж олон чанд авчраад ирнэ. Гэхдээ энэ бүхний хийх техникийн боломж сүлжээ холбоо Монголд бүрэн нэгдсэн байхгүй. Тэгэл одоо бид нар ийм сүртэй яриад байгаа болохоос биш. А хэдий хийчих вэ? Тэгэхээр энэ хурал дээр ерөнхийлөгч Баттулга за ер нь нэг ганцхан вебсайт нь 2.6 тэрбум төгрөгийн юм зарцуулах гэж байна гэсэн ийм шүүмжил хийсэлтэй. Цахим Монгол болох гэд тодорхой үнд гарна л да. Тэгээ яг энэ ямар вебсайтын тухай ярьж байгаа юм. Ер нь энэ төрийн аливаа нэгэн зар энэ зарцуулж байгаа зүйлийг хөндлөнгөөс нь иргэний нийгмээр төрөөс биш. Иргэний нийгмийн холбогдох байгууллагуудын тайлинг авдаг болчих юм бол энэ хулгайч нь алга болох юм шүү дээ. Тэгэхээр юм бодиттой болох байхгүй. Төрийн захиалгаар хийгдэж байгаа үн бол төрийн бус захиалгаар хийж байгаа үнтэй адилхан байх шүү дээ. Тэгэхээр энэ өрсөлдөөнийг бий болгох. Энэ нийтийн засаглалтай асуудал мөн л дээ. Хэрвээ үнэхээр 2.6 тэрбум байгаа бол энэ ямар учиртай ингэ арай тод хэлмээр байгаа юм. Ямар учиртай вэ? Нэгдүгээр, хоёрдугаар энэ хин хийгээд байгаа юм. Хинтэй нь холбоотой компани хийгээд байгаа юм. Ер нь Монгол улсын асуудал бол энэ төртөө холбоотой хүмүүс, төрийн өндөр албан тушаал шийдвэр гаргадаг хүмүүстэй холбоотой компаниуд энэ төрийн том тендерүүдийг авдаг. Энийг хулгайгаасаа салчхал юм болов уу гэдэг нь бид нарт бүх юм байгаа юм да ирэх чилүү. Тэгэхээр за сая ту энэ Эстоны жишээ тасалтаа. Одоо тэгэхээр биднэрт яг юу тутаад байна гэдгээс та нэг тууцхай хэлвэл. За тууштай шударга засаглал тутаад байгаа юм аа. Тууштай. Тууштай шударга засаглал. Энийг хийж чадахгүй байгаа гол шалтгаан бол улс төрийн намуудын үйл ажиллагаа, дараа нь төрийн үйл ажиллагаа ил тод биш. Нууц. Ялангуяа улс төрийн намуудын санхүүжилт бол төрийн эрх мэдлийг, албан тушаалыг зарж борлуулж хийж байгаа учраас хаалттай нууц 8-аар явагдаж байгаа учраас тэр авилгын тэр вирусыг тэр чигээр нь засаглал руу оруулж ирээд байгаа юм аа. Энэ байхгүй бол одоо бид энэ Эстон шиг болоход их хурдан байна. Нэгдүгээр. Хоёрдугаар энэ өмнөх засга үгүйсэгдэг. Өмнөх засаг юу ч хийсэн гэсэн алга болгодог. Бүр байхгүй. Илий балай янз бүрийн юм ярьдлаа гэж хэлээд бүр хөөгөө явуулчихдаг. Энээс болоод ингээ нэг юм ахиж хийсээр байгаад бид маш их мөнгө зарцуулж байна. Тэ. За дараа нь хамгийн том бол энэ улс төр энэ төр засгийн удирдлагын хувийн компани тэднэртэй холбоотой хувийн компаниуд л. Тэгэхээр яг одоо энэ том том төсөлд шийдвэр гаргаж байгаа хүмүүстэй тухайн компани холбоотой юу үгүй юу гэдэг хөндлөнгийн нэг дүгнэлт хийцсэн тендерийн одоо шалгаруулсан тендерийн дараа тэм дүгнэлт гарч байгаа нь чухал байна. Тэгээ энэ нууц эргээ харсан чинь их хурлын гишүүдийн чинь хаагсан нөгөө жижиг хүмүүдээс чинь таньсан байдаг. Дараа нь сая нөгөө хөдөлмөр эрхлэх тэр сангийн чинь бас дахиад их хурлын гишүүд нь өөртөө холбоотой компани улаан цай зарим нь өөртөө компанитай холбоотой тэр жижиг дүндүүдийн сангаас аваад мөнгө хүлээж явдаг. Тэгээ одоо бид нарт эргээд хичээлж байгаа гэдэгт их ёстой гэдэг тийм ингээд суугаад байгаа байхгүй юу. Энэ бидэнд энэ л сад болж. Тэгэхээр нэвтрүүлгийн за 3 дахь зүгээр оръё. Өнгөрсөн 7 өнөخت нийслэлийн эрдэнэ төлөөчдөд хурал хуралдаад за 2020 онд хувьчлах одоо эд хөрөнгийн чагсаалтыг юм гаргасан байлаа. За энэ дотор хүмүүсийн хувьд анхаарал татж байгаа нэг асуудал бол дүүцэнгэлт хүрээлэн байгаа. Дүүцэнгэлт хүрээлэнгийн 49%-ийг төрийн эзэмшлийн 49%-ийг зарж борлууллаа гэсэн ийм мэдээлэл гарсан. За ойролцоогоор 20 тэрбум болох болов гэсэн ийм нэг хурцсан тамаг байна л да. Тэгэхээр ер нь одоо нийслэлийн өмчүүдийг ер нь нэгдүгээрт яг яаж хувьчлах хэвээр ер нь хувьчлах нь зөв буруу юу гэдэг дээр та юу гэж бодож байна? За өмч хувьчлалын асуудлаар бид нар бас алдаа гаргаж ирсэн. Өмч хувьчлахдаа зүгээр чи тэгээ юу дуртайгаа хийгээд их олон үйлдвэр алга болсон. За тэр нь өрсөлдөх чадвартай ч байсан чадваргүй ч байсан. Сүүлд нь маш олон үйлдвэрийн тоног төхөөрөмжийг
зарж чадахгүй болохоор, өөрөө хэрглэж чадахгүй зарж чадахгүй болохоор сайхан сайхан үнэтэй шин тоног хөрөмжүүдийг төмрийн хаягдлаар ингэж өгөөд дуусан ийм гашуун туршлагатай. Тэгэхээр энэ удаа бол дараагийн хөвчл явагдаж байхдаа энийг давтахгүй байх хэрэгтэй. Аа. Ер нь бол энэ том хөрөнгүүд хувийн байвал тэгээ зориултаар нь ашиглаж чадж байгаа бол үр өгөөж нь илүү гэдгийг тэмдэглэв. Ялангуяа манай ашиг засаглалтын оронд төрийн нэрээр хэдхэн намын гишүүд юм уу тэрнтэй холбоотой хэдэн этгээдүүд хамаг юм завшаад байгааг бас зогсоохын тулд бид ерөнхийдөө бол бид нар бол ингээд хувийн эдийн хувийн өмчөс суурилсан эдийн засгийг байгуулж байгаа шүү дээ. Хувьд очих нь бол зөв. Ганцхан хулгайгаар хувьд очиж болохгүй. Дуудлага худалдаа гэдэг үе шин гайгүй хэлбэр. Гэтэл чивэл одоо цэнгэл төхрөөлөнд эргэтэл чи 59 онд ашиглалтанд орсон. Нэг 10-аад мянган судалтай юм шүү дээ. Тэгээ шинээр сандал энэ тэнд тавьж байгаа нэг 4-5 мянган нэмдэг 15 мянган хүний судалтай энэ жоохон стадион л доо. Тийм учраас одоо 45 мянган хүний судалтай шинэ стадион барьж байна. 20 оноос эхэлж байрна. Ямар ч гэсэн энэ төв сэнгэл төхрөөлөн бол нөгөө энэ стадион барьтал лавал наадам хийдэг хэвээрээ болох болов байх болов. А тэрнээс цааш зарсны дараа бас тэрэн дээр юу барихыг бас иргэдний бас л мэдмээр байгаа. Тийм тэрэн дээр чинь хөлд өчсөн гэсэн тэр хүмүүс юу болох вэ? Хөлд өчсөн хараа тэнд химийн үдөр жишээ барьж болохгүй л байхгүй. Тэгэхээр тэрийг хин юу барих вэ? Орчин нөхцөлд нь яа тохирох вэ гэдгийг одооноос эхлээд хатуу чанга сахих шаардлагатай. Төрийн өмчийг ялангуяа үндсэн хөрөнгөний хувьчлагтай. За машины парк заавал тооцох хэрэгтэй. Хөрөнгө тэр үндсэн хөрөнгөөсөө гадна тойруулаад машин парктах талбай заавал байх ёстой, шаардлага тавих хэрэгтэй. Хэрвээ ил байх боломжгүй бол газар доогуур хийх хэрэгтэй. Наад зах нь иргэдийнхээ тав тухыг алдагдуулахгүй байх. Тэгээд ер нь бол ийм 6 цэнгээний төрийн газар байх шаардлагагүй л дээ. Ганц наадам хийчихээ. Тэгээд ганц наадмаа хийх тэр зарцуулж байгаа мөнгө тэр бүжиг жүжиг дэглэн барин нэ тэрэгэд тэр чинь хувийн компани хийх юм бол хамаагүй ашигтай хийш. Тэгээд хувийн компани хийгээд хувийнхаа компани зардаар зараад төр нь болохоор тэр заавал тийм юмар авахгүй гэсэн одоо ийм тодорхой хүмүүс одоо яа тодорхой нэг жоохон хэсэгт нь үнэхээр дэмжлэгтэй бол одоо билет өгч болно. А түнс юм өөрөө өөрийнхөө үнээр явахгүй болохоор тодорхой юм чи хийх зардал гарна шүү дээ. Тэр зардлаараа үн байхгүй болохоор үн худлаа болчиход байгаа байхгүй. Тэгээд нэг юм хачи юм хийчихэд чанаргүй хямдхан юм хийх гээд ийм байдлыг их ортгийг давхар бодох хэрэгтэй. А ер нь энэ дээр чинь төвцэнгэлт хүрээлэнгийн нийт талбай 12 га байгаа байхгүй. Тэрний 1 га-гийн 1.6 тэрбумаар бодоол 20. Дээр нь ямар ч юмгүй байгаа зүгээр хоосон газар байхад л 20 тэрбум хүрэх байхгүй юу? 49%. Тэр 49 одоо байгаа үнийн байхгүй юу? Тэгэхээр энэ чиний 20 тэрбум төгрөгөөр энэ цэнгэд хүрээлэн гэдэг одоо энэ газартай стадионтай нэг ойлголт байна шүү дээ. Тэнийг хөрөнгө байна. Энийний зөвхөн 49% зарж байгаа шүү дээ. Тэгэхээр бодвол одоо тэр 50-93 онд нэг эдээр зарцсан. Тэгээд одоо хидч байсан гэсэн өнөөдрийн зах зээл 49% 20 зарна гэж шүү дээ. Тэгэх юм бол эхлээд нөгөө партнёртой санал болгох хэрэгтэй. Чи 20-оор 49% авах. Тэр хүн авна гэвэл нэг хэрэг тийм. Авахгүй гэвэл дуудлагаар зархаа суур сонголтгүй болно л доо. Эхлээд тэр хүн авах хэрэгтэй болов уу гэж бодож байна л доо. А үгүй юм бол чинь ингээл одоо төр мэдж байгаа чамд хамаагүй гэд ингээд явах юм бол нөгөө ахаал хувийн хүний өмчийн эсрэг явах гэдэг ш коммунист аргаар. Тэгэхээр энийг бас тооцох хэрэгтэй гэж бодож байна. За ингээд нэвтрүүлгийн маань цаг дуулсан байна. Гарлаа андуулсан үзэгч та бүхэн маш их баярлалаа. Тэгээд бид энэ уг нь 3 дахь сэдвэр болохоор энэ бүх юм нээлттэй ахаад л нэг шийдвэр гаргадаг дараа нарын холбоотой компаниуд нь авчихгүй байхаар хийх юм бол болох юм аа л гэж хэлэх гэж байгаа юм л да. Тэг үүнхээр цаг хугацаа дууссан ярих юм их байсан учраас өнөөдөр нэвтрүүлгээ ингээд үгээр өндөрлөж гээ. Та бүхэн сайхан амраарай. Баярлалаа.